Үзэгчдээ өдрөг лөө хөтөлбөрийн зочны цаг болоо эхлэж байна. Бид өнөөдөр студид Монголын хүний нөөц удирдлагын шинжилгээ академи сургалтын албаны дарга Буян Дэлгэр болон за бренд менежер Уян Гэрт нарыг аваад байна. Сайн байцгаана уу та бүхэндээ. Өглөөний мэндийг хүргэе. Сайн байна уу? Танд ч гэсэн өглөөний мэнд хүргэе. Маш их баярлалаа. Тэгэхээр үзэгчдэд маань бас та хоёрыг уурсан шалтгаан маань за академийнхаа талаар хэлсэн мэдээллийг хүргээсэй. Цаг үетэй холбоотой мэдээллийг хүргээсэй гэсэн үднэс урьсан байгаа. Тэгэхээр мэдээж байгууллагын талаар бас танилцуулах нь зөвсөн хэрэг болов уу гэж бодож байна. За манай байгууллага бол 2010 онд үүсгэн байгуулагдсан. Өдгөө бол одоо 7 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Мэргэжлийн сургалтын үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага байна. Хамгийн анх бол хүний нөөцийн чиглэлээр сургалт маань явуулсан. Өдгөө бол дөрвөн чиглэлээр сургалтаа явуулж бүрэгдсэн байгаа. Хөдөлмөр аюулгүй байдлыг эрүүл ах бай, нэгтлэн бодох санхүүчийн чиглэлээр, дээрээс нь захирлын цэцлэх офис менежерийн чиглэлээр дөрвөн чиглэлээр сургалт явуулж байгаа. Тэг өнөөдөр бидний онцлж ярих ангиу юу эсэлт маань болохоор яг хүний нөөцийн буюу манай анх авч исэн уугаа одоо эсэлтүүд уу тий. Мэргэжлийн чиглэл байгаа. Хүний нөөцийн ажлын байранд бэлтгэх богино хугацааны сургалтын талаар бол мэдээлэл өгөх гэж онцлж ирсэн байна тийм. Тэгэхээр урт олон богино хугацаа гэдэг бас англиад байжтэй тийм. Тэгэхээр урт олон богино хугацааныхаа сургалтын талаар бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас өргөж. За тэгэхээр манай хүний нөөцийн менежерийн мэршүүлэх сертификаттай анги маань бол өдрийн анги болон бямгарга анги гэж байдаг. За өдрийн ангид маань яг одоо ажлын байранд орох хүсэлтэй байгаа, ажлын байр хайж байгаа, за мөн өдрөөр сурах боломжтой хүмүүст зориулагдсан ийм анги байгаа. За манай бямгарга анги бол яг одоо хүний нөөцийн менежерээр болон за өөр бусад яг одоо мэрэгчлэр одоо хөрөөж ажиллах боломжтой хүмүүст зориулагдсан бямгарга анги гэж байдаг. Тий. Өдөр анги гэхээр яг өдөрт 2 цаг 30 минутаар ажлын 5 өдөр хичээлнэ. Одоо яг 12 сарын 11-нд одоо 13 цагаас 15:30 хооронд хичээлх анги маань эхэлж байгаа. Өдөрт 2 цаг 30 минутаар ажлын 5 өдөр хичээлнэ. Хагас бүтээ сандаа амардаг. 6-7 хоног боёо 45 хоног үргэлжилнэ. За манай бямгарга анги бол яг ажил хийдэг хүмүүст зориулагдсан. Яг одоо 30 хоногийн хугацаатай. Та 4-7 хоногийн 4 хагасаа өдөр өглөө 9:00-6:00 хүртэл хичээлээд албан ёсны одоо хүний нөөцийн менежерийн мэршүүлэх сертификат олно. Давхар одоо боломж нь бол офис менежер захирлын туслах нарийн бичээчийн сертификат гэм хоёр сертификатаа төгсөх боломжтой. Ямар айтайхан бай тээ. Цагийн хувьд бас ажил хийж байгаа хүмүүстээ бас боломжийг олгоод их боломжтой зүйлүүд их байгаа даа тийм ээ. Маш олон одоо хүний нөөцийн академи болон сургалтын төвүүд гадуур байгаа даа л та. Яг одоо танай байгууллагын одоо бусдаасаа ялгарах онцлог давуу тал нь бас танайхыг сонгох одоо шалтгаан нь юу юм болоо та бүхэн манаас юу гэж харж байна тийм ээ. Тий, ер нь маш олон сургалтын байгууллагаас ялгарх манай байгууллагын онцлог гэх юм бол хамгийн гол зүйл нь практик сургалт гэж хэлээд байгаа. 80% практик сургалтын баг гэдэг. Дээрээс нь нэгдэл ажил одоо яг ажлын байр дээр зуучилж өгдөг. Аа тэгээ багш нарын яг боловсон хүчин одоо бэлтж байгаа яг багш нарын бүрэлдэхүүн боёо баг бүрэлдэхүүний хувьд бол маш чадварлаг байдаг. Аа тэгээд одоо богино хугацааны яг хүний нөөцийн сургалтын хувьд гэх юм бол 360 дахь анги эсэлтэд авч явж байгаа. Тэгэхээр энэ бол 360 удаагийн эсэлт гэдэг бол маш олон удаагийн одоо өөрөлдөлт туршлага бид нарт бол бас байна. Богино хугацааны сургалтын зах зээл дээр яг ямар өөрөлдөлт хичээлийн хөтөлбөрт одоо агуулга орвол илүү ажлын байран дээр тийм ээ хөтөлбөрийн зах зээл дээр илүү тохиромжтой байд юм бэ гэдэг судалгаанууд дээр үндэслэж энэ сургалт маань бол явагдаж байгаа. Тэгэхээр түрүү манай уян гэрт менежер хэлдэг шиг хоёр одоо тийм сургалт маань эсрэг эхэлж байгаа. Нэг нь бол бямгаргийн анги аа, нэг нь болохоор одоо яг өдрийн анги буюу 7 хоногийн 5 өдөр хичээл нардаг юм анги аа. Тэгээ энэс одоо өөрийнхөө цаг зав, дээрээс нь сонирхол, боломжоос амар энэ ангиудад та бас сурах боломжтой. Тэгээ суралцаад бол эргүүлээд хөдөлмөрийн зах зээл дээр үнэлэгдэх боломжтой. Өөрийгөө дээрээс нь нэмэгдээд хөгжүүлж апдейт их мэдлэгтэй, ур чадвартай өсөлт их боломж бол байна гэж би хэлмээр үзэгчтэй тий. Тэгэлгүй яхав альваа одоо сургалтыг төгсөөд тухайн хүмүүс маань үзүүлэх зүйлт болоод гадуур явах та ажлын байр гэж маш чухал зүйл байгаа гэдэг. Тэгэхээр танай байгууллага маань өөрөө 100% бас ажлын байранд цуучлах юм боломжтой байгуулаг байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр манайхаа академи маань 2010 оны яг 6 сарын 17-нд байгуулагдсан. Яг одоо үеийн хүртлээ 7 жилийн хугацаанд 8000 гаруй суралцагч хөдөлмөрийн зах зээл дээр одоо ажлын байранд зуучиж энэ гаргасан байгаа. Яг дэрэгдээ хөдөлмөр зуучлалын төвтэй. Тэгээ яг өөрсдийнхөө төгсөгчдөд ажлын байранд зуучилдаг. За ер нь тухайн хүн яг хүний нөөцийн менежерээр ажилдаг төдийгөө яг хувь хүн талаас хандлага тийм ээ. Одоо өөрийн зан чанар үнэхээр энгийн хүсэж гэнэ үгүй гэдэг бас талаас бас бид нар илүү ажлын байранд бас илүү төлхөө зуучлах боломжтой байдаг. Тэгээж тэр 250-аас одоо хамтын ажилгатай 300 гаруй байгууллагууд байдаг. Яг энэ хамтын байгууллагуудаасаа бид нар дадлагжуулж ажлын байранд зуучилдаг байна. Өдрийн анги бол бүтэн 5 өдрийн өглөө 9:00-6 цагийн яг хүний нөөцийн менежерийн одоо яг төвшөнд бас дадлагдад гарч ажлын байранд үлддэг. Тэгэхээр маш онцгой ач холбогдолтой байгаа даа шүү дээ тий.
танай байгууллагыг сонгочихлоо. Мэдээж үнэ бас урамшууллын тал араас сонирхож байгаа үзэгчд байгаа хэл та. За тэгэхээр манай сургалтын төлбөр бол өдөр болон бием гарагийн анги маань хоёулаа ижилхэн төлбөртэй 420 мянган төгрөг. За тэгээ төлбөрөө бол 2-оос 3 удаа хувааж их боломжтой байдаг. За манай яг энэ 12 сарын 11-ний өдрийн анги болон 12 сарын 9-ний ангууд бол мэдээж төлбөрийн урьдчилгаа байршуулсан бүх хүмүүст яг шинэ жилийн урамшуул маань 10-20% хөнгөлөлттэйгээр бас эсэлтэд авж байгаа. За мөн яг одоо шийдвэр гаргаж амжаагүй яг одоо эргэлзэж байгаа бас зориулагдсан. Манай ихний хэд бас амтлахан маягаар сууж үзээд мэдээлэл аваад бас шийдвэр гаргах боломжтой байгаа. За тухайн хүмүүс манд бяг энийг сурах надад хэрэгтэй юу, хэрэггүй юу, ач холбогдол нь юу вэ гэдээ бас өөрийгөө сорж байгаадаа цаашид сурах боломжтой байгаа даа штэ тий. Практик гэдэг нь 100% практик гэ тий. Практик сургалт ач холбогдол нь өөрөө яг юу юм бэ? Одоо хичээлийн хөтөлбөр үе агуулгын үед тийм хүмүүсүүд ихэвчлэн хөтөлбөрийг яаж боловсруулж байна вэ гэхээр боловсралтын чиг хандлагыг юу харьцангуй харж боловсруулж байгаа юм шиг анзаарж ажиглагдчиха. А яг бол хичээлийн хөтөлбөрийг яаж боловсруулах илүү зөв юм шиг санагдаж байна вэ гэхээр тухайн ажлын байран дээр өөрөөр хэлбэл хөтөлбөрийн зах зээл дээр ямар шаардлага тавигдж байгаа юм бэ? Тэрийг үндэслэж ийж одоо хөтөлбөрийн хөтөлбөртөө агуулга тусах юм бол илүү сайн болно. Яа тэр манай одоо яг бүтээгдэхүүн бол оюутнууд ба шүү дээ. Оюутнуудыг хэрэгжилж байгаа манай бүтээгдэхүүнийг хэрэгжилж байгаа хэрэглэгчд бол ажил олгогчд байхгүй юу. Тэр ажил олгогчдын тавьж байгаа шаардлагад одоо нийцсэн өөрөөр хэлбэл тэр хүмүүсийн хүсээд одоо тэр ур чадвар суралцсан мэрэгжилтэн боловсруучин болно гэдэг бол нэг тэр хүн зарцуулсан цаг хугацаа зарцуулсан мөнгөндө харамсахгүй. Хоёр эргүүлээд өөрийнхөө мэдлэг ур чадварыг үнэлүүлээд тэр хүний бас нэг ч гэсэн хүний амьдрал дээшлээд өргөжөө тий сайжрах ийм боломжууд байдаг. Тэр яг практик сургалтын ач холбогдол нь шууд ажлын байр дээр гараад хэрэгжүүлэх боломжтой боловсруулалтын шинжилгээний төслөлтүүдийг илүү оруулж өгдөр одоо боломжтой. Илүү давуу талтай гэх юм да. Ээлж амралт одоо гэж юу юм? Ээлж амралтыг одоо хит ангилт ингээл ярихаас илүүтэй ээлж амралтыг яаж бодож олох юм бэ? Чин тэр хүн ажилласан жилийн яаж тооцсон юм бэ? А тэр хүн эзгүй байгаа тохиолдолд одоо эзгүй байгаа ажилтныг ямар байдлаар хүний нөөцийн хангалт буюу хүний нөөцийн тэр ажлыг хариуцуулт юм бэ? Гэх мэтлэн яг юм тодорхой деталийг ажлын байр дээр шууд хэрэглэгдэх боломжтой мэдлэг ур чадваруудыг манай багш нар олгох дөрөв илүү онцлогтой болчих. Тэгээ манай яг ажлын байр дээр зуучлалын үйлчлэг бол маш сайн явагдаж байна. 80% та явагдаж байна. Тэгээ яагаад юм сайн явагдаж гэхээр нэг одоо манайх бол байгууллагад ирсэн 7 жил болсон байна гэх. Тэгээ 7 жилийн өмнө төгссөн оюутнууд нь одоо 7 жил энэ салбарт ажилласан туршлагатай мундаг хүний нөөцийн менежер болчихжээ. Эргээ харахад хүний нөөцийн албаны дарга, газрын дарга, тийм ээ ахлах менежер болоод ингээд өргөжөө явцсан. Тэгээ эргүүлээ сургуулиас бүтээгдэхүүн авах их дуртай байдаг. Өөрөөр хэлэх юм бол төгсөгч, шин төгсөгч одоо тэгээ илүү сайн одоо залуу боловсон хүчин байна уу гэд багш нартай айгүй холбогддог. Тийм болохоор манай зуучлалын үйл ажиллагаа айгүй сайн явагддаг. Тэгээ магадгүй та бүхэн бас эргэлзээ за энэ хүмүүс ингээд сургалтын байгууллагын талаар ярьж байдаг. Яг ямар юм болоо гэж бол тэр манай оюун гэрт менежер хэлдэг шиг амтлахаа сургалт гэж бас байдаг. Яг яриад байгаа шиг байна уу гэж байна. Очоод нэг опс тий байр савтан танилцъя. Хоёр яг багшны боловсон хүч анги тахи материалыг бастаа үзээ танилцаад үзье. Тэгээ тань үнэхээр таалагдж бол та сонголтой гэж болно гэж. А тийг бол за за гэрээгээ за мөнгөө одоо гэдэг юм байна. Юу гэдэг мэдэхгүй тийм ээ. Бид нар өөрөөр хэлэх юм бол боловсрал бол нэг талаас тэр тухайн хүний нэрэдүтэй холбоотой, сонголттой холбоотой маш чухал одоо зүйлс сонголтууд явж байгаа. Тийм болохоор энэ зөвхөн цэвэр бизнес биш юм аа. Тэр хүний өөрөөр хэлэх юм бол хэрэглэгчийн төлөө ажилладаг юм зүрх сэтгэл тэр хэрэглэгчийг өөрөөр хэлэх юм бол дараагийн түвшинд авах гэсэн багш нарын сонирхол буюу хүсэл тэмүүлэл байж ийш энэ өөрөөр цогц байдлаараа яг одоо бодит байдал болдог ийм л асуудал байна. Танай байгууллагын бас нэг онцлох зүйл нь бас багш нарын ур чадвар байгаад байгаа шүү дээ. Мэдээж тухайн хүн маань танай байгууллагыг сонгохсон бас гол шалтгаан мэдээж багш нарын ур чадварыг харж ач сонгох болов багш нарын талаар бас сонирхолтой шүү дээ. За багш ах боловс учны үед яг би сургалтын албаг өдөрч байгаа үед манай багшрын хувьд бол өмнө нь яг энэ чиглэлээр ажиллаж исэн туршлагатай дандаа фрактал туршлагатай хүмүүс гэдэг. Жишээ нь одоо хүний нөөцийн чиглэлээр өмнө хүний нөөцийн байгууллагуудад хүний нөөцийн менежер хийж исэн туршлагатай энэ чиглэлээр өмнө нэгтэй сургалт төгссөн. Магистр бол түүнээс дээс зэрэгтэй. Тэгээ дээрэс нь үед маш олон жил багшлсан юм практик туршлагатай ийм багш нар бол хичээл задрыг илүү онцлогтой. Тэгээд төгссөн дараагаас манай оюутнууд маань эргүүлээ байгуул актертэй холбоотой ажилтнаа гарч ороод үндсээ одоо тулгараад байгаа асуудлуудыг багш нартай холбогдоод шийддэг, нэмж зөвлөгөө авдаг иймэрхүү байдлаар бол явдаг. Ер нь бол сургууль гэдэг зүйл хамгийн сайхан зүйл нь тэр эргүүлээд оюутнуудаараа өөрөлдөөн бэлдсэн суралцагчдаараа бахархна гэдэг бол хамгийн сайхан. Тэгэл байх уу? Төлбөр мөнгөний хувьд одоо бас уян хатан байгаад байгаа шүү дээ тий. Зээлийн төлбөр хүртэл байгаад байна л да. Энэ талаар сонирхолооч. За тэгэхээр манай академик яг сонгон суралцах болсон одоо бүх суралцагчдаа зориулсан манайх сургалтын зээл гэж байдаг. Тий. Та яг Улаанбаатар хаягтай тийм ээ давхар зээлтэй байж болно. Нэг жилийн хугацаатай хам 420 мянган төгрөгийн зээлийг бас авах боломжтой байдаг. За мөн дээр нэг одоо телевиз үзэж байгаа ээжүүд болон аауд тий яг одоо хүүхдээ хараад одоо өдрөр сурмаар байдаг. Яг хүүхдийг харах хөнгөө байгаа манай
санах хүүхэд харуулчихдаг ээ. Үн төлбөргөө бас зориулагдсан байдаг. Үгүй ямар хэвээр. Ер нь бол яг сурах орчныг хүн бүрдүүлж ээж тэр хүнийг сурах гэсэн яг бас хүүхдэд хараад байгаа юм л ингээд өөртөө завч хүлээ олдохгүй бас ийм хүмүүс маш их байдаг вэ. Одоо судалгаан дээрс манайха саяхан хүүхэд харуулчихдаг бол хагас жилийн өмнө нэгсэн байгаа. Тэгэхээр яг та одоо хүсчээл доорх уцаар холбогдоод манай 12 сарын 11-нд эхлэх өдрийн ангийн эхний хичээл та уцаар холбогдож бүртгүүлээд бас ирж сууж үдэд бас шийдвэр гарах боломжтой. Хүүхдээ багдгүй аваад ирэхэд бид нар бас харах өрөөтэй, харах одоо тийм орчинтай гэсэн. Тэгэхээр ардаа санаа зовох зүйлгөө өөрийнхөө хөгжүүлэлт анхаарах боломж бүрдээд байна шүү дээ, тийм ээ. Ямар айтайхан юм бэ? Аха. Та бас түрүүн бас хэлжсэн шинэ жилийн баяртай холбогдлоо бас хямдрал урамшуулал бас зарлсан байгаа гэж тийм ээ. Магадгүй бас энэ хүү урамшууллалд багтаад бас урамшууллалд ороод суралцах хүсэлтэй хүмүүс бас байгаад байгаа хэл та. Дахиад нэг сайхан дэлгэрэнгүй мэдээлэл хүргэж. За тэлгүй яхаа. За тэгэхээр манай Бэмби гаргийн анги бол 12 сарын 9-нд эхлэн. За энэ маань бол 30 хоногийн хугацаатай. 4-7 хоногийн 4 хагасаа өдөр Бэмби гараг буюу 9 цагаас орой 18 цаг хүртэл хичээлнэ. Та төсөктэй хүний нөөцийн менежерийн мэрэгшүүлэг сертификат, дээр нь албан ёрх хөтөлт офис менежер захирлын туслахын сертификат гэдэг 2 сертификаттай төгснө. За энэ анги маань сургалтын төлбөр бол 420 мянга. 2-оос 3 удаа хуваачиж олно. Яг одоо та доорх хуцаар холбогдоод урьдчилан төлбөр хамгийн багадаа өөрөө боломжоороо байршуулж баталгаажуулах юм бол 10% хөнгөлттэй байгаа. За үлдэгдэл төлбөрөө 2-оос 3 удаа хувааж иж болно. За манай өдрийн анги бол 12 сарын 11-нд эхлэнэ. За хичээлийн цагийн хувьд бол 13 цагаас 15:30 хооронд орно. Өдөрт 2 цаг 30 минутаар ажлын 5 өдөр ордог. Хагас битээ сайн даамардаг. 6-7 хоногийн хугацаатай үргэлжлэнэ. Тэгэхээр энэ анги маань мөн айдад яг хугацаанаас өмнө төлбөр орчлогоо өөрөө боломжоороо байршуулах юм бол бүр 20% хөнгөлттэй байгаа. За хэрвээ яг та шийдвэр гаргаж амжаагүй бол төрүүчний хэлснээр манай уцаар холбогдож бүртгүүлээд эхний хичээл үн төлбөргөө сууж өгөх боломжтой. Аа одоо тэр хэлээд байгаа юм. Яг энэ эхлэлтэндээ зөвлөд зөв. За энэ та бас сертификат бас аваад ирсэн байна тийм энэ талаар бас хэлүүлээ. Үзэгчдэд бас мэдээллийг хүргэе бас илүү бодиттой тийм ээ. За манай 45 хоногийн ангийг төгсөөд яг одоо ингээд амжилттай төгсөө оюутнууд болохоор энэ сертификатыг олгодог ба 45 хоногийн яг тийм ээ. Одоо богино хугацааны өдрийн анги. Дээрээс нь Бямбай анги маш яг адилхан бас яг адилхан сертификат олгодог. Энэ сертификатны хувьд болохоор хамгийн эхлээд ямар хин гэдэг овогтой, яа хин гэдэг оюутан маань амжилттай төгссөн юм бэ? Ямар дугаартай сертификат авсан юм бэ? Нэг. А хоёрт нь болохоор энэ одоо доор нь болохоор ямар хичээлүүд судлаад, ямар голч үнэлгээ түнтэй төгссөн юм бэ гэдэг нь хоёр мэдээлэл. Тэгээ мэдээж ард талт нь бол англиар бас яг энэ хичээлүүд бол ихний нүүр хуц одоо тийм ээ. Сертификатын нүүр хэсгийг бол хөрвүүлж одоо орчуулж буулсан байгаа. Ийм сертификатыг бол та бүхэн маань амжилттай төгснөг бол давах нэ. Нэг. Хоёр болохоор түрүүн нь бас яригдчихсэн. Яг йогаро онцлогтой юм бэ. Тэгээд одоо практик сургалт гэж яг юу хэлээд байна гэх юм. Манай курс ажил байгаа маа. Энэ бол богино хугацааны одоо яг одоо манай сургалтанд суух гэж байгаа хүмүүс төр хамгийн чухал үр дүн үзүүлдэг одоо курсээ ажил байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр өөрийнхөө сонгосон одоо чиг үүргүй функцүүд төр хүний нөөцийн чиг үүргүүд сонгосон компани дээр хэрэгжүүлж үздэг юм онцлогтой. Байгууллага нэг байгууллага сонгоод ангиараа буюу багаараа одоо тийм ээ нэг компани дээр яг хүний нөөцийн баг болоод ажилладаг. Тэгээд өөр өөрсдөө сонгосон бүгдийг хэрэгжүүлж үздэг. Тэгээд тэрийгээ урчин хамгаалч, чиг хамгаалт үзлэг зэрэг дамжиж тэнцэн тооцож төгсдөг. Бас нэлийн өндөр шалгуур дамжиж үйл төгсдөг. Тэгээд энэ цэвэр одоо анги болгоноос юм судалгааны материалууд гардаг. А тэгээд энийг энэ саяны курс ажлын төсөл дээрээ ажиллах хугацаанд манай оюутнууд маань энэ функцийг хэрэгжүүлж ойлгохоос илүүтэй багийн ажиллагаанд суралцдаг. Нэг, хоёр, харилцааны тодорхой тийм одоо техникүүд суралцдаг илүү онцлогтой. А манай байгууллагын хамгийн гол зүйл бол та яг мөр манай байгууллагын Facebook page хуудасаар орж үзсэн бол дандаа ижил хувцастай юм жигдэрсэн хувцастай юм ус байдаг тийм дараа асуугаад байдаг л да. Яаж ингэ товч тарааж өгд юм уу зураг авд юм уу товч тарааж өгөө зураг авахгүй бол маркетинг хийдэг юм уу гэдэг юм. Манай оюутнуудын хувьд юу вэ? Бид нар оюутнуудаа бол хүний нөөцийн менежер гэдэг энэ үндсгөөс энэ одоо хандлагаар ханддаг. Тэгээд тийм болохоор байгууллага дээр яг хүний нөөцийн менежерийн тийм зан соёл одоо тийм одоо юу гэдэг нь зан софтгон тийм өөрөөр хэлэх юм бол ёс зүй гэдэг зүйл бүрдүүлэх хэрэгтэй юм аа гэж байна. Тэгэхээр яг оюутнууд маань 2 цаг 30 минутанд бол хүний нөөцийн талаар судалж суралцах гэж ирдэггүй харин хүний нөөцийн ажил хийх гэж ирдэг. Тэгээд төгсөө шууд хүний нөөцийн менежер болж гардаг. Энэгээр илүү онцлогтой байдаг. Маш олон үйл ажиллагааг хамардаг. Тэгтээ өөрсдөө зохион байгуулалтыг хийж явдаг. Ийм онцлогтой. Тийм болохоор практик сургалт гэж нэрлээд байгаа. Оюутнууд маань орж ирэхдээ хувцаараа жигдэрдэг. Төгсөөд гарахтаа бол харин хандлагаараа жигдэрдэг. Ийм онцлогтой. Тэрийг чадна болон бүтээн одоо өөдрөг зочин их гоё одоо болонд орж ийн л да. Тэгээ яг магадгүй тийм өөдрөг бол төгсдөг. Тэ өөрөөр хэлэх юм бол магадгүй өөрийгөө үнэл хүнлэмж нь буурцсан. За чадах болоо даагүй бол ер нь ч барыг худлаа юм байна да. Сургууль сураад энэ ажил олддгүй юм байшгүй гэдэг ойлголтыг бид энд эвдэх гээд байгаа. Тэгээ хүний нөөцөө удирдлага шинжилгээ академи өөрөө байдаг. Бид таны маргааш шиг бүтээнэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол
таны маргааш шиг бүтээмэ гэдэг хамгийн чухал үг юм болов гэж би боддог. Манай байгууллага одоо үндсэн одоо үйл ажиллагаа үндсэн философт хэнд явж байдаг. Тэгэхээр тухайн хүн өөрийгөө бүтээхэд юу чухал байдаг вэ? Тархиндаа хувьсгал их нэг чухал байдаг. Жинхэнэ хувьсгал бол хэдэж годмонд хийгддэг вэ? Урайлаа оцсон бариад, тийм ээ, орилж ашиграад, ингээд яваад жагсаан цуглааг явсал хийгддэг. Харин жинхэнэ хувьсгал бол хүний тархинд хийгдчихэд. Тэгэхээр бид нар бол ер нь бол залуучуудаа одоо өөрөөр хэлэх юм бол ажлын байр хайж байгаа, дээрэс нэг өөрийгөө хөгжүүлэх, шинжлэх ухаан хийх залуучуудаа шинжлэл буюу хувьсгал хийх гэж байгаа маа. Тийм болохоор бид таны маргаа шиг бүтээнэ гэж. Та өөрийнхөө маргаа шиг бүтээлэх гэж билэн үү, шинжлэлд билэн үү гэж асуумаар байна. Аа, ямар гоё асуулт вэ tie. Маш их урам ирч өчгийг асуудаг баха. Надад ч гэсэн ингэдэг өгч энэ хоёр маань. Тэгээд бас бидний ярилцах цаг бас маш богино байгаа. Тэгэхээр мэдээж магадгүй миний асууж амжаагүй та бүхний манаас надаар дамжуулаад, манай эфирээр дамжуулаад бас үзэгчдэд хэлхийх хүссэн зүйл магадгүй байгаа болоо. Тэрийг бас таавртай үлдээж байна. За тэгэхээр манай яг одоо хүний нөөцийн богино ангийг суралцж сонгоснаар бол хөрвж ажиллах боломжтой байдаг. Хүний нөөцийн менежерийн чиг үүрэг пунктуудыг хариуцж ажиллах менежерүүд байх боломжтой. За дээр нөгөө албан ир хөдөлтөд одоо нарийн бичээж, офисын менеж захирлын туслахаар бас ажиллах боломжтой байдаг. За тэгээд мөн магадгүй манах сая яг Актемасаа олбадад манах Монголын хүний нөөцийн удирдлагын дээд сургууль болсон байгаа. Магадгүй та манай богино ангид суралцаад дараа нь магистрт 1.5 жилээр суралцах юм бол манай Актемаас төгснөөр одоо юу нэ төлбөр мөнгө буюу хугацаанд бас урамшуул буюу бас хэмнэх боломжтой байдаг. Ер нь дараа дараагийн боломжууд дандаа Актемийн төгсөгчнөрт зориулсан байдгаараа боломжтой даваа талтай гэсэн. Тэгэхээр та доор хуцаар холбогдоод мэдээлэл аваад хичээлд маань сууж үзээд амтлахаа хийгээд бас шийдвэр гаргаарай гэж бас урьж байна. Тэгэхээр яхав. За таны хувьдас магадгүй тий. За яасаа яаж хоцорох вэ? Тэгээд түрүүн би хэлсэн яг TMTV-ийн өөртөг зочин гэдэг маш гоё юу байна аа. Одоо юм болон буюу гоё нэртэй юм, гоё нэвтрүүлгийн зочин болж одоо хоймор залгарсандаа маш их баяртай байна. Яагаад вэ гэхээр манай байгууллага яг үйл ажиллагаа ер нь өнөөдөр бол Монголын нийгэм тулгамжаад байгаа асуудалтай их холбоотойгоор их гоё нэртэй байгууллага одоо гоё нэртэй одоо юм болон үйл ажиллагаа хөтөлбөр тийм зохион байгуулсан байна. Тэгэд би яг энэ сая үгтэй холбоотойгоор л өрөө хэлж ерөнхийдөө дуусгахыг гэж байна. Тэр нь юу вэ гэхээр өөдрийн нийгэм бол боломжийг чолоо болгодог бол харин аймхаа нэг нь боломжийг хараад өнгөрдгөө. Боломж бол байнга байдаг. Бидний сонголтоос хамаараад тэр боломж боломж гэдэг утгаараа өөрөөр хэлэх юм бол хадгалагдах нэг нь бол боломж нь үгүй болох гэж байна. Тэгэхээр бидэрт боломж байгаа тэрийг одоо ашиглах хэрэгтэй байна. Тэр одоо боломжийг ашиглах хамгийн ихний алхам юу вэ гэхээр доогор авч уцаар залгаад манай байгууллагууд дээр ирээд өөрийнхөө мэдлэг ур чадвар ирээдүйд бодиттой хөрөнгө оруулалт хийх энэ алхам юм болоо гэж би бол бодож байна. За та хоёртай маш их баярлалаа. Тэгээд өшөө гахалтай мэдээллүүдийг бас авхайлаа. Цаг уралцсангүү. Тэгэхээр үзэгчд манд бас доор гарч байгаа хаяг утсаар болон за мэдээж Facebook page утсаар бас дамжуулан мэдээлэл авах бүрэн боломжтой байгаа тийм ээ. За тэгэхээр та хоёртай маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч цаг үетэй холбоотой мэдээллийг хүргэсэн та хоёртай маш их баярлалаа. Цааш цаашдын ажил үйлс нь өндрөөс өндөр амжилт хүсье өрөө. Баярлалаа. Та бүхэн ажил амжилтсэй. Маш их баярлалаа. Үзэгчдээ өдөр өглөө хөтөлбөрийн зочны цаг болон энэ төрөд ундралж байна. Үргэлжлүүлээ үзэгч та бүхэн цагаагаар хамт байллыг хүлээн авна.